Үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За хэрэглэгчид хаанаас ямар бүтээгдэхүүн худалдаж авах вэ? Ямар бүтээгдэхүүн хэрэглэж байгаа вэ? Тэр бүтээгдэхүүн нь чанартай юу үгүй юу гэх зэрэг олон асуулттай тулгардаг. За эцсийн дүндээ хэрэглэгч бол хаан байх ёстой. За гэвч манай улсад яг одоо хэрэглэгчид чанартай бүтээгдэхүүн авч чадаж байна уу? Хаяг шуршхныг нь уншиж чадаж байна уу? За стандартад тухайн бүтээгдэхүүн нь нийцсэн байна уу зэрэг олон асуулт гарч ирдгээ. За тэгвэл энэ асуултад хариулт өгөхөөр бид өнөөдрийнхөө асуудал шийдэл нэвтрүүлгийг эхлүүлж байна. Ер нь манай улсад энэ хүнсний аюулгүй байдал ямар түвшинд байна гэж та хэлэх вэ? Ер нь бол асар муу штэ. Хэстац ярьж байгаа нөгөө ямар хүнсний төвшөнд байгааг бид нар юусэн мэдэхгүй. Тэгээ угаасаа бүх имейлланд урдаас татдаг. Зүгээр Орс гэж хэлээд урдаас татчихж байгаач бараанууд байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь хүнсний аюулгүй байдал гэдэг бол Монголд байхгүй. Энэ л чанартай бүтээгдэхүүн байна да гэсэн тэмдэг тэмдэглэгийг таны хувьд тань чадах уу? Ер нь ямар тэмдэглэгээ байдаг талаар мэдээлэл байна уу? Надад сайн мэдгүй шүү дээ. Ер нь та ингээ хэрэглэж байгаа бүтээгдэхүүнээ хэр чанартай эсэхийг яаж мэдэж авдаг вэ? Арийнхан нөгөө нэг үзүүлэлтээ л хараал тэгэл. Тэгэхээс бол нэг тэгж амар нөгөө тэмдэглэгээгээр бол бас мэдэхгүй. Авж байгаа бараа бүтээгдэхүүнээ стандартын шаардлагад нийцсэн гэдгийг та юу яаж мэдэж авдаг вэ? Би ер нь тэгэл энэ юу мөг энэ он сарын энэ хугацаан хугацааг нь хараад тэгэл голцоо тэгж л мэдэж авдаг. Голцоо бараг сайн мэддэггүй шүү дээ ер нь бол. Баталгаажсан тэмдэг тавих шаардлагатай байдаг юм байна. Тэр тэмдэглэгээний талаар та ямар ойлголттай вэ? Бараг мэдэхгүй. Бараг мэддэггүй байдаг ч шүү дээ ер нь бол. Үсөд би зүгээр яг ингээд үнийн юуг нь хараад он сарыг нь хараад тэгэл голцоо авчдаг. Монгол улсын засгийн газраас Монгол улсад дагаж мөрдөгдөх стандартад одоо өөрчлөлт оруулах, түүний хууль эрх зүйн орчинг шинжлэх, бодлогын баримт бичиг гаргах, аж ахуй нэгжүүд түүнийг хэрхэн дагаж мөрдөх вэ зэрэг олон асуудлууд хийх одоо хэрэгжүүлж эхлэх гэж байна. За стандарт ба хөгжил гэсэн нэртэй юм үндэсний хөтөлбөрийг мөн одоо хэрэгжүүлэхээр бэлтгэл ажлыг хангаж байна. За яг энэ асуудлаар бид өнөөдөр ярилцахаар стандарт химжилзүүн газрын бүтээгдэхүүн тогтолцооны баталгаажуулалтын газрын дарга ганц зоригтой уулзаад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За стандартын энэ хэрэгжилттэй холбоотойгоор эрхцүү орчинг шинжлэх юм байна. Эхлээд хоёул энэ асуудлаар үзэгчдэд мэдээлэл өгье. Эрхцүү орчинг яаж шинжлэх гэж байна? Ямар ямар гол гол өөрчлөлтүүд орох гэж байна? Одоо мөрдөгдөж байгаа хууль нь хэдэн онд батлагдаж байсан бэ? Тийм. Засгийн газраас болон Монгол Улсын шатар сайдаас ер нь бол бодлого бол тодорхойлцсон байгаа шүү дээ энэ салбарт. Юу гэхээр стандартыг л ерөөсө бүх төвшөнд хэрэгжүүлдэг болый, хэрэгжүүлдэг болый, мөрддөг болый. Ингэснээр одоо хүн болгон эрүүл аюулгүй орчинд одоо амьдрах таатай нөхцөл бүрдэнэ. За мөн одоо бүтээгдэхүүн бараа үйлчилгээний одоо стандартын шаардлага хангасан одоо бараа бүтээгдэхүүнээр үйлчлүүлдэг болно. Гих мэтлэн нийгмийн эдийн засагт асар өндөр ач холбогдолтой арга хэмжээ болвол хийгднэ гэж бол бид ойлгож байна. Тэгэхээр олон нийтийн мэдлэгийг энэ стандартчлал хэмжилтүүн талаарх энэ мэдлэгийг маш одоо хүртээмжтэйгээр түгээх явдал бол маш чухал байна. За бодлогын байранд бичиг өмнө нь хэрэгжиж байгаагүй гэдэг л шүү дээ та түрүүнд хэллээ. Тэгэхээр энэ бодлогын байранд бичиг өмнө нь яагаад батлагдаж гараагүй байсан юм бол стандарт гэдэг чинь одоо энэ улсад хэрэгжиж дагаж мөрдөж байж зөв голтролтой орох юм зүйл. Тэгэхээр энэ бодлогын байранд бичиг дээр ажлын хэсэг гарсан байгаа хэл та ямар ямар гол гол асуудлуудыг тусгах бол. Тэгэхээр стандарт өөрөө яагаад чухал юм? Цаашлаад одоо яг энэ боловсролын одоо энэ хөтөлбөрүүдэд энэ стандартчлалын тухай ойлголтыг өгдөг болох асуудал байна. За мөн одоо энэ стандартчлал хэмжилзүү тохирлын үйлгээний чиглэлээр бас тийм ээ ихтэй сургуулиудад тусгай хөтөлбөр бий болгож бас оруулах гэдэргээд нэлээд олон ажлууд бол хийгдэж төлөвлөгдөж байгаа. Эрхцөө орчин дээр түрүүнд хоёул бас дутуу орхичих шиг боллоо. Яг ямар өөрчлөлтүүд орж байгаа бол? За манай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хэд хэдэн гол өөрчлөлтүүд орж байгаа гэж хэлж болно. За нэгдүгээрт нь түрүүн хэллээ төрийн оролцоог багасгах. За төр хувийн хөвшлийн одоо хамтын түншлэлийн хүрээнд төрийн одоо зарим чиг үүргийг хувийн хөвшил шилжүүлэх. Хувийн хөвшил хийж одоо чадж байгаа ажил үйлчлэгийг төр заавал хийх гэдэг байхгүйгээр тэр эрх бүхий одоо итгэмжлэгдсэн тэр тохирлын үйлгээний байгууллагууд нь шилжүүлэх. Эдгээр асуудлууд нэгдүгээрт орж. Хоёрдугаарт нь стандартыг
сонгон хэрэглэх гэдэг ойлголтыг цэгцэлж байгаа. Энэ бол бас ард иргэдэд нэлээд аж ахуйн нэгжүүд маань жоохон буруу ойлгоод байдаг тал бий. Юу гэхээр сонгон хэрэглэх гэхээр хэрэглэж мөрдөж болохгүй болно гэдэг. Мөрдөх ёстой юм шиг, мөрдөж болох юм шиг, болохгүй юм шиг ингээ хоёр янз ойлгоод байдаг. Энэ бол өөр юм байна. Сонгон хэрэглэх гэдэг бол өөр стандарт нь аль нэгэн олон одоо стандартуудаас сонгож хэрэглэх боломжийг нь л одоо нэмэгдүүлж өгч байгаа гэж ойлгож байна. Хоёрдугаарт нь заавал мөрдөх стандарт гэж байгаа. Энийг бол одоо холбогдох хууль тогтоомж, техникийн зохицуулалтын одоо агуулгад иш татж одоо оруулсан бол тэдгээр стандартууд нь заавал мөрдөх болж одоо мөрдөгдөхөөр тийм одоо хуулийн заалт зохицуулалт орж байгаа гэж бас хэлж байна. За мөн стандартыг боловсруулах процесс, батлах процессыг бол илүү хялбарчилж өгж байгаа гэж үзэж байгаа. За мөн тохирлын үнэлгээний байгууллагуудыг хөгжөлт нь одоо тодорхой дэмжлэг үзүүлэхээр тийм зүйл залтууд орж ирж байна. Жишээ нь ажил үйлчлэгээний төлбөрийн хэмжээг зах зээлийн зарчимд нийцүүлэн хуулийн төсөлд тусгасан улсын хурлд өргөн барих гэсэн одоо арга хэмжээ байж байгаа. Тэгэхээр үүний одоо бас хэрэгжүүлэх зорилгоор нөгөө талаар хувийн хөвчлөлийн одоо энэ төрийн байгууллага мэрэгжлийн энэ байгууллагуудыг шинээр бий болж хөгжөлт нь одоо дэмжлэг үзүүлэх зорилгоор тодорхой зохицуултад орж байгаа. Энэ бүх одоо яригдж байгаа, хийгдэж байгаа шинчлэлүүд хэрэгжих хугацаа хэдийгээр байх бол за бид бол үндэсний хөтөлбөрийг бол 2030 он хүртэл гэж ихний байдлаар төлөвлөд явж байна. Ягаад гэхээр бид нар бас энэ алсын хараа 2050-тайгаа уялдуулж явж байгаа. Тэгэхээр яг энэ 20 алсын хараа 2050-ийн одоо мөчлөгүүдтэй цаг хугацааны мөчлөгтэй одоо уялдуулж хугацаагаа одоо төлөвлөд явж байгаа гэсэн үг. Аж ахуйн нэгжүүд энэ гаргасан одоо дүрм журам стандартыг дагаж мөрдгөн чухал. Дагаж мөрдүүлэхэд одоо яг анхаарах бай. Тухайн аж ахуй нэгж байгууллага ямарваа нэгэн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа эсвэл үйлчилгээ үзүүлж байгаа бол ямар нэгэн стандартын дагуу л үйл ажиллагаагаа явуулж үйлдвэрлэл эрхлэх ёстой. Энэ стандартын дагуу явуулсан гэдгээ харин өөрснөө нотлох биш. Хөндлөнгийн одоо мэрэгжлийн байгууллагаар нотлуулах нь хамгийн чухал. Энийг бол ерөөсөө дэлхийн бүх улс орн яг энэ тогтолцоог ашиглаж байгаа. Тэгэхээр хөндлөнгийн байгууллагаар нотлуулж гэрчлэгээснээр тухайн гэрчлэгээтэй бараа бүтээгдэхүүний хаяг шошгон дээр баталгаажсан гэсэн одоо тийм тэмдэг одоо байршуулдаг тийм практик байж штэ. Тэгэхээр яг үүний дагуу ч гэсэн Монгол улс бас яг энэ баталгаажуулалтын байгууллагууд нь өөр өөр гэсэн одоо баталгаажуулсан на илэрхийлсэн тэр тэмдгүүдийг хаяг шошгон дээр байрлуулад явж байгаа. Энэ тэмдгийг хэрэглэгч зах зээл дээрээс бараа бүтээгдэхүүн худалдаж авах та сонголт ихтэй шууд хараад таньж ахлах систем байна. Хүнсний аюулгүй байдал өнөөдөр хурцаар яригдж байгаа энэ үед стандартыг дагаж мөрдөх нь зайлшгүй шаардлагатай. Тийм учраас стандарт хэмжилтэн газраас за одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн, импортлсан бараа бүтээгдэхүүн дээр баталгаажсан тэмдэг тэмдэглэхийг олгож байна. Гэвч өнөөдрийн байдлаар баталгаажсан тэмдгийг тавьсан байгууллага ер нь ховор байна. Гэрчлэгээг авчихсан байдаг. Гэтэл яг баталгаажуулалтын тэмдгээ тавих ёстой. За үүнийг нь хараад хэрэглэгч за энэ бол баталгаатай, чанартай бүтээгдэхүүн муу юм байна гэсэн ийм ойлголтыг хүлээж авах шаардлагатай. За жишээ нь одоо энэ компани үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн гурил биш тийм ээ. Одоо та бүхэн харж байна энэ дуу логнууд. Энэ бол одоо манай стандарт хэмжүүлэн газраас олгодог баталгаажуулалт хийгдсэн байдлыг илэрхийлж байгаа юм л та. Жишээ нь одоо та бүхэн энийг татаад харуулаарай. Энэ бол одоо голдоо ингээд бүтээгдэхүүн гэж бичсэн байна. Энэ зөвлөлдсөн тэмдэгтэй тийм ээ. Стандарт хэмжүүлэн газар баталгаажсан гэж бичсэн. Тэгэхээр энэ тэмдэгтэй байх юм бол хэрэглэгч зах зээл дээрээс бүтээгдэхүүнийг ямар нэгэн чанарын стандартын шаардлага хангацсан байна гэдгийг шууд хараад таних боломжтой болж байгаа юм байна. Тэгэхээр энийг авсан одоо манай аж ахуй нэгж байгууллагууд зөндөө байна. Гэхдээ энийг юу хаяг шашхан дээр ингээ байрлуулж өгөхгүй байгаад байгаа байхгүй. Тэр бол энэ цааштай бол бид нар энэ тохирлын баталгаа олгосон гэрчлэгээтэй бүх бүтээгдэхүүн зах зээл дээр энэ тэмдгээ заавал байрлуулахыг л шаардна.
ингэснээр бол хэрэглэгчдэд их ойлгомжтой сонголт ихт намар болж өгч. Аюулгүй нэмдэг гэсэн ойлголтууд бас байж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ аюулгүй нэмдэг гэдэг зүйлийг за жишээ нь би та бүхэнд харуулъя тийм ээ. За энэ аюулгүй нэмдэг. Энэ бол Монгол улсын аюулгүй нэмдэг. Энэ бол цорын ганц загвартай ямар бүтээгдэхүүнд олгодгийм бэ гэхээр ерөөсөө техникийн зохицуултын шаардлага хангасан бүтээгдэхүүнд олгож байгаа. Техникийн зохицуулт маань одоогоор яг хүчин төгөлдөр мөрдөж байгаа. Хүнсний салбарт бол дөрвөн техникийн зохицуулт байна. За энэ сүүс үн бүтээгдэхүүн, бялуу бялуун бүтээгдэхүүн, согтууруулах ундаа. За тэгээд сая махмахан бүтээгдэхүүний техникийн зохицуулт батлагдсан гарлаа. За нэмээд арьс ширний төрлийн бүтээгдэхүүний техникийн зохицуулт гэж байж байгаа. Тэгэхээр эдгээр таван төрлийн техникийн зохицуултад хамаарах бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа бол заавал энэ аюулгүй нэмдгийг авах ёстой шүү гэдгийг бол энд бүр онцлон хэлмээр байгаа. Аюулгүй тэмдэг төрүүний стандартын нөгөө баталгаажсан тэмдэг хоёр ялгаатай юу? Ялгаатай. Төрүүчийн бидний үзүүлсэн тэмдэг бол стандартын шаардлага хангасныг нотолж олгож байгаа. Энэ бол харьцангуй өндөр шаардлага агуулж байгаа гэсэн техникийн зохицуултаар. Яг тэгэхээр эдгээр таван төрөл энэ таван салбарын бүтээгдэхүүнүүд чинь бусад бүтээгдэхүүнүүдэд бодвол хамгийн их өндөр эрсдэлтэй гэж үзэж байгаа учраас эдгээр салбарт техникийн зохицуулт гэдэг баримтчгийг тусгайлан гаргадаг юм байна. Тийм учраас шалгуур нь арай ондоо өндөр шалгуур тавьдаг. Одоо түргэн муудаж гимтэх эрсдэлтэй бүтээгдэхүүн гэсэн үг ээ. Хүний эрүүл мэндэд илүү сөрөг нөлөө үзүүлэх магад болзошгүй ээ гэж үздэг учраас энэ шаардлагыг тавьж байгаа шүү. Тэгэхээр энэ салбарын бүтээгдэхүүнүүдийг одоо заавал энд хамдгийг аваарай. Ялангуяа энэ 23 онд бол би манай байгууллагаас бол бид нар юу яаж байгаа? Энэ бялуу бялуун бүтээгдэхүүний салбарт төлхөө одоо яг энэ тэмдгийг одоо хэрэглэх тийм ээ. За мөн техникийн зохицуултын шаардлагыг хангуулах талаар одоо бүр яг тусгайлан ажиллая гэж төлөвлөгөө гаргаад бол явж байгаа. За одоо жишээ нь зөвхөн энэ бүтээгдэхүүн ч гэлтгүй бусад сүүн бүтээгдэхүүнүүдийг ингээд аваад үзье л да тийм ээ. За энэ Апу компанийн багш юм тийм ээ. За энэ бас байж чинь тийм ээ. Энэ компани бол одоо бас аюулгүй нэмдгээ ингээд аваад шаардлага хангаад тэмдгээ байршуулсан байна. За өөр одоо тарг байж чинь тийм ээ. За энэ тарг байна уу? Оо энэ байж шүү дээ. За энэ дээр одоо ингээд энэ компани бол жишээ нь аюулгүй нэмдгээ байршуулад дээрэс нь ISO 9001-ийг одоо баталгаажуулсан гэдгийг ингээд хослуулаад ингээд тавьчихсан байна нэмдгээ. Энэ тэмдгүүдийг та бүхэн маань их сайн ойлгож мэдэх хэрэгтэй. Стандартын тэмдэг энэ аюулгүй шошго тэмдгийг хэр хугацаатаа олгодог вэ? 3 хүртэл жилээр олгож байгаа. Тэгээд хугацаа дуусах юм бол сунгуулаад явж болно. За харин энэ HACCP ISO 9001-ийг бичсэн байгаа нь бол энэ байгуулгын өөрөө үйл ажиллагаанда олон улсын стандартыг менежментийн тогтолцооны стандарт тахгүй юм. Чанарын удирдлагын тогтолцооч гэж ярьдаг тийм ээ. Энэ стандартыг нэвтрүүлснээ илэрхийлж тавьсан байгаа юм. Бусдаар бол энэ тэмдэг бол бүтээгдэхүүнийг стандартын шаардлага хангасныг нотолж байгаа тэмдэг бол биш. Манай зарим аж ахуйн нэгжүүд ингээд өөрийнхөө бүтээгдэхүүнийг сурчлахдаа одоо ISO 9001-ээр гэрчлэгдсэн гэж бүтээгдэхүүнээ сурчлаад байт юм а энэ бол биш шүү. Тухайн аж ахуйн нэгж байгуулга нь өөрийнхөө удирдлага үйл ажиллагаанд энэ олон улсын менежментийн энэ стандартыг ашиглаж үйл ажиллагаагаа сайжруулад түүнийг нотлуулсан байдлыг илэрхийлж байгаа л тэмдэг юм шүү. Хамгийн гол тэмдэг бол ерөөс энэ. Манай байгууллагаас гадна өшөө бас зөндөө энэ тохирлын гишлэг олгодог байгууллагууд байж байгаа шүү дээ. Төрийн болон төрийн бус салбар салбартаа өөр өөр байгууллагууд байгаа. Тэр байгууллагууд ч гэсэн бас өөр өөрийн бас ийм баталгаажуулалтыг илэрхийлсэн тэмдэгтэй. Тэр тэмдгүүдийг л бид нар одоо ялгаж одоо олон нийтэд таниулах ажлыг одоо шатраатай хийж байна. Олон нийтэр одоо уламж одоо бүх баталгаажуулалтын байгууллагуудын тэмдгийг нэгтгээд одоо бид нар сайн сурчлах гэж бодож байна. Хэрэглэгч баталгаажсан гэсэн ийм тэмдэгтэй бүтээгдэхүүн авчихад хэрэглэсэн чинь хорчдог ч юм уу эсвэл болов яадгийг нөгөө төг бүтээгдэхүүн нь одоо чанарын шаардлагад нийцээгүй байдаг ч юм уу те ийм тохиолдол гарвал яах вэ? За мэдээж бол хариуцлагын тогтолцоо бол байж байгаа. Зах зээл дээр хяналтыг бол мэрэгжлийн хяналтын байгууллага маань байж байгаад салбарынхаа яамдууд руу одоо шилжиж очисан байгаа шүү дээ. Тэгэхээр бодлого боловсруулж баталдаг газар маань өөрөө яг энэ зах зээлийн хяналтаа давхар одоо хариуцдаг болж байгаагийн хувьд цаашдаа бол яг энэ хяналт илүү сайжрах оновчтой болох гэж бодож байна. Хоёрдугаарт нь энэ хяналтын үйл ажиллагаан дээр одоо зах зээл дээр хяналтын үед ямар нэгэн одоо хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй нь одоо илэрсэн эсвэл хэрэглэгчийн гомдлын дагуу одоо улмөрөөр тийм ээ сорилт шинжилгээ хийлгээд одоо стандартад тэнцэхгүй одоо
тийм үйл тохиол илэрх юм бол тодорхой хариуцлагын зүйлүүд байдаг. Жишээ нь одоо хууль эрх зүйн хувьд холбогдох заалтууд байж байгаа шүү дээ. Зөрчлийн хуулиар хариуцлага хүлээн, за төрийн албаны тухай хуулиар хариуцлага хүлээн. За янз янзын тийм зөрчлийн санкцууд бол байгаа. За энэ хуулийн харин манай хуулаа шинжилж байгаа гэсэн тийм ээ. Энэ хуульд бол нэмэлтээр нэг онцлог юм орж байгаа нь бол аж ахуй нэгж байгууллага дангаараа өөрснөө хариуцлага хүлээдэг байсан бол харин одоо энэ тохирлын баталгаа олгож байгаа энэ байгууллагууд нь бас тодорхой хариуцлага давхар хүлээгээр болж байгаагаар бол онцлог гэж үзэж байна. Ерхийлэгчийн зүгээс хүнсний аюулгүй байдлын жил болгоод зарлчихсан. За энэ хүрээндээ нийтдээ нэг 19 нэр төрлийн бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэдэг байя гэсэн зорилт тавьчихсан. За тэгэхээр тухайн бүтээгдэхүүнүүд дээр ялангуяа одоо тэр 19 нэр төрөлтөнд байгаа бүтээгдэхүүнүүд ядаж энэ тэмдгээ тавьсан байх шаардлагатай байна л та. Тэгэхээр энэ тал дээр та юу хэлвэ? Яг зөв зөвтэй асуулт байна. Энэ бол чухал. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлалаар хүнсний хувьсгал гэх үндэсний том хөдөлгөөн өрнүүлж байгаа шүү дээ улс орны даяар. Тэгэхээр энэний хүрээнд ч гэсэн тодорхой ажлууд хийгдэт явж байгаа. За улсын хурлын 36 дугаар тогтоол гэж том тогтоол гарсан. Энэ тогтоолыг дагаад түүнийг хэрэгжүүлэх төлөвлөгөө гарсан. Төлөвлөгөө нь бол маш олон заалттай арга хэмжээнүүдтэй. Тэгээд түүнд одоо туссан арга хэмжээнүүдийн нэг бол ягааргүй одоо энэ мөн чанартай стандартын шаардлага хангасан баталгаатай бүтээгдэхүүнээр ард иргэдэд хангаяа л гэж. Тэгэхээр энэ чанартай стандартын шаардлага хангасныг хэн нотлох юм бэ гэж. Тэгэхээр тэр мэрэгжлийн байгууллагууд нь одоо зах зээл дээр дутангу байгаад байна л да. Тэгэхээр хүнсний салбар жишээ нь одоо манай байгууллагаас гадна хувийн ганцхан компани байж гэн. Бүтээгдэхүүн дээр баталгаажуулалт хийдэг хүнсний бүтээгдэхүүн дээр. Тэгэхээр энэ хоёр манай болон тэр байгууллага бит хоёрын одоо манай хоёрын энэ нийт статистик дүн ингээд сүүлийн жилүүдэд ингээд дундчлаад үзэх юм бол нийт одоо хүнс үйлдвэрлэгч тийм ээ аж ахуй нэгжийн тоотонд харьцуулахад бид нар дөнгөж 10-15% л баталгаажуулж чадчих жоохгүй. Тэгэхээр үлдсэн тэр одоо 85% баталгаажуулах байгууллага ахаад цаашид шаардлагатай байна гэсэн үг. Стандарт хэмжүүлэн газар бол одоо яг энийг баталгаажуулдаг 10% үнэтэй. Хүний нөөцийн омсдолтой одоо оронтой маань хүрэлцдэггүй байхгүй. Орон нутгад бид нар бол харин харьцангуй бүх одоо бараа бүтээгдэхүүнд бол баталгаажуулалтаа 100% хийж чаддсан юм байна. За экспортын бүтээгдэхүүний хувьд бол 100% бид нар бас гişлэгээ олгоод баталгаажуулалтыг хийгээд явж гин. Ягаад гэхээр импортлогч талын улсууд маань бол угаасаа шаардлага тавьдаг. Ягаад гэхээр тухайн улс өөрийнхөө экспортлож байгаа бараа бүтээгдэхүүний чанарыг стандартыг нотлох ёстой гэд шаардлага тавьчихдээ. Тийм учраас бид нар хүс үсээгүүд тэрийг нь хийж өгч байгаа. Харин импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн бид нар тийм хяналт тавьж чадчихна үгүй юу. Энэ бол эсэргээр бүр байхгүй. 5-7% бид нар одоо яг энэ тохирлын гэрчлэгээтэй эсгийг нь нотолч л оруулж ирж чадчихж байгаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа бол одоо улсын хилээр орж ирж байгаа энэ бараа бүтээгдэхүүнүүдийг тохирлын баталгаатайгаар оруулж ирэх асуудлыг бид нар одоо гайлын байгууллагатайгаа одоо яриад явж байна. Тэгэхээр цааш дээр хил гайлдэр бол яг энэ хяналтын ажлууд бол эрчимтэй хийгдэх баг. Ингэснээр бол цаанаасаа ингээд энэ тохирлын баталгаатай одоо тэр чин тодорхой зардал гарч байгаа шүү дээ тохирлын баталгаа авахын тулд. Тэгэхээр тэр зардлаа нэмэн өртгөө шингээсэн арай өндөр үнэтэй тэр чанартай бүтээгдэхүүн ороод ирэхээр түүний дагуу дотоодын үйлдвэрийн бүтээгдэхүүн ч гэсэн өөрсөлдөх чадвар нь сайжирнэ гэж бид нар үзэж байгаа. За ярилцсанд баярлалаа танд. За баярлалаа. Энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид бараа бүтээгдэхүүнд олгодог чанар стандартын шаардлагад нийцсэн баталгаажсан тэмдгийг яах вэ? За мөн одоо стандартын дагаж мөрдөхөд шаардагдах энэ хууль эрх зүйн орчинг яаж шинжлэх вэ? Бодлогын баримт бичигт юу тусагдсан байгаа вэ? За үндэсний хөтөлбөрийнхөө өрөөнд ямар ажлууд хэрэгжүүлэх юм бэ зэрэг олон асуудлыг хөндлөө. За ер нь бол Монгол улс хүнсний хувьсгалыг эхлүүлэх цаг болсныг Монгол улсын ерөнхийлөгч онцолсон. За хүнсний хувьсгалыг эхлүүлж аюулгүй чанартай бараа бүтээгдэхүүн хэрэглэх эхний алхам бол ердөө л одоо энэ аж ахуй нэгжүүд хууль дүрэм стандарта дагаж мөрдөх энэ алхам. Хамгийн нэгдүгээр энд баталгаажсан тэмдгээ заавал одоо байршуулах шаардлагатай байна гэдэг мэдээллийг бид энэ нэвтрүүлгээрээ хөндлөө. Тэг анхаарал хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.